Сайн байцгаана үзэгчдээ, та бүгдэд энэ өдрийн мэнд хүргэе. Хөгжлийн хөтөлбөр эхэлж байна. Өнөөдрийн хөгжлийн хөтөлбөрөөр бид Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хөрс өхийн Баян Гүлгийн аймгийн иргэд сонгогчтой хэлсэн уулзалтыг онцлох гэж байна. Баян Гүлгийн аймаг бол Монголын өв соёлын содон төлөөллийн үлгийн нутаг. Энэ чухалаа сонирхолтой ажиллаж болчлыг хөгжүүлэх боломж бий. Мөн ажлын байрыг нэмэгдүүлэн чинэлэг дундаж давхрыг дэмжих мөрийн хөтөлбөрийнхөө зорилтыг нэр дэвшигч онцлсон байна. Сар тахлын үед монголчууд бид төрийн тэргүүнээ сонгох хариуцлагатай сонгуул хийж байна. Тиймээс бүгдээрээ халдвар хамгааллын дэглэмээ сахицгаая хэмээн уриалж Монгол Ардын намаас нэр дэвшигч Баян Гүлгийчүүдтэй хийх уулзалтаа эхлүүллээ. Баян Гүлгийн аймаг 108 мянган гаруй хүн амтай. Аймгийн хэмжээнд хөдөлмөрийн насны 71 мянган иргэн бий. Тэднээс 34 мянганд хөдөлмөр эхэлж байна. Нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрт ядуурлыг бууруулах цогц бодлого боловсруулахаар тусгсан. Байгалийн өвөрмөц тогтцоотой Баян Гүлгийн аймгийн тухайд энэ онцлогийг нь давуу тал болгож, аялал жуулчлалыг хөгжүүлж, үүнийг дагаад ажлын байр нэмэгдүүлэх боломж гэж харж байгаагаа нэр дэвшигч онцоллоо. Монгол Улсын нурууны улсын тусгай хамгаалалттай газруудад байгалийн аялал хийх, бүрэгдээр ан хийх, газар туваа ураанхаа дөрүүд үндэстэн ясны зан заншил соёлтой танилцах, загасчлах, уулын даврах, алтай тавхан богдуул, мөсөн голыг үзэх гэх мэтэр Баян Гүлгийн аймаг бол аялал жуулчлалын онцгой бүс нутаг болон хөгжих боломж өрнөө байна гэж үзэж байгаа юм аа. Энэ боломж нөхцөлийг бид дэмжиж ажиллах болно. Баян Гүлгийн аймгийн хувьд Оросын холбооны улс болон бүгд найрамд хятад ард улстай хилдэг учраас улс дамнасан худалдаа үйлчилгээ аялал жуулчлал хөгжих боломжтой нутаг. Тиймээс морин, усан аялал гээд аялал жуулчлалыг бүх талаар хөгжүүлэхийг дэмжиж ажиллахаа нэр дэвшигч хэлсэн бол нутгийн иргэдч гэсэн ийм хүлээлттэй байгаагаа илэрхийлж байна. Аялал жуулчлалын чиглэлээр сурдаг. Манай аймаг болохоор аялал жуулчлалын маш их нөөцтэй гэж би боддог. Алтай тавхан богд байна, Сүүн гол байна гэх мэтчилэн. Одоо залуучуудыг орон нутгад нь ажилдаа байлгана гэдэг нь маш том ажил гэж би өөрөө хувьдаа бодож байгаа. Таван аймагаас манай аймгийг аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлбэл залуучууд ихээр ажиллана гэж бодож байгаа. Би өөрөө англи хэлтэй, япон хэлтэй, бас орос хэлтэй. Ядуурл бол Монголын хамгийн том асуудлын нэг. Бидний тэмцэх ёстой зүйл гэдгийг нэр дэвшигч онцолж байгаа. Тиймээс шалмжаас хөдөлмөр шилжиж, ажлын байрыг нэмэгдүүлснээр чинээлэг дундаж давхарга зөнхөлсөн нийгмийг эрэг чилүүдэд цогцлоохоор мөрийн хөтөлбөрөө боловсруулсан юм. Иймхүү ажил хийхийг, орон нутгад амьдрахыг хоосон урай лоозонгоор биш, уялдаатай цогц бодлогоор дэмжиж бодиттой болохоор зорж байна. Хотын утаа төвжрөл гээд хэд төвлөрлөөс үүдсэн асуудалч хөдөөгөө хөгжүүлчихвэл давхар шийдэгдэх юм аа. Шудраг ёс. Хөгжлийн гэрээ. Баялагтай эзэн Монгол. Ер нь талах цаг олон доо. Наа бадарчин олон ч юм гэдэг. Би Батмир сүмийн уугуул иргэн. Хүрсэн нутагта өөрийн хөдөлмөрөөр ажиллаж байгаад их баяртай байдаг. Хуваараа сүмийн хамсан мөнгөлөх сангаас 19 он зээл авсан. Банкныг жилийн 3 хүдэг авсан. Сүмэндээ л амьд шатлаад байна л даа. Хот суурин газраас орон нутагт шилжиж сууршихаар гэдгийг нийгмийн эдийн засгийн цогц бодлогоор дэмжиж, хөдөлмөрлөх, бизнес эрхлэх, аяа тухтай амьдрах бүхий л таатай нөхцөлийг бүрдүүлэх нутагтаа сайхан амьдрын хөдөлгөөн өрнүүлж ажиллана. Одоо цаашид найлын байраа өргөжүүлээд хот ойролцоох сумдууд юм да түгэнэ гэж бодож байгаа шүү. Монгол улсын төлөө зүтгэе. Ухнаагийн хөрс өх. Яг энэ цаг мөчид дэлхийн нийтийг хамарсан цар тахлын дараа улс орнууд эдийн засгаас сэргийх бодлого хэрэгжүүлж эхлээд байна. Манай улс жисэн адил өнгөрсөн оны агшлалтай эдийн засгаа өсөлтөнд хүргэхээр 10-80-ийн хөтөлбөрийг засгийн газраас хэрэгжүүлж эхлээд байна. Цаашид иргэд хувийн хөвшил бизнес эрхлэгчдэд учирч байгаа зээлийн хүүгийн болон татварын дарамтыг бууруулж импортын бүтээгдэхүүнээс зах зээлээ хамгаалах бодлохоор дэмжих зорилгыг Монгол Ардын намаас нэр дэвшигч хөрсөх мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Би энэ 17 оноос хойш хялган зах зээл мод модон материал төсөж борлуулж зардаг. Сэлэнгэс бид нэр палк мод авдаг. 11 сарын 20-оос хойш тогсоод цаанаас одоо цар тахалтай болтоо хөл өөрөө их болохоор харин эргэлтийн хөрөнгө юм ивс багассан. Бидний чинь ингээд зогсоох үед бол төрөөсөө ингээд байнгын өвжил өйдөг. Ган зөрөг бол цар тахлын үед хаалгаа барихад хүрсэн 27 мянган аж ахуй эрхлэгчдийн нэг юм.
Өнгөрсөн 2019 онд 5.2% өсөлттэй байсан Монгол улсын эдийн засаг цар тахлын улмаас 2020 онд 5.3% агшиж 46 мянган аж ахуйн нэгжид ажиглалтын тоо буурсан юм. Харин засгийн газраас хэрэгжүүлсэн 10 их найдын хөтөлбөрт бизнес эрхлэгч дамрагдсанаар хөнгөлөлттэй хүү багтаа зээл авч байна. 3 сарын 10-нд төрийн банкнаас зээл төссөн. Тэгсэн над 3% хүүтэй зээл олох боломжтой юм байна. Та тэрийг ах уу 3 жилийн хугацаанд 36 сарын хугацаанд ингээд төлөлтөө хийгээд явах юм байна гэдэг. Одоо бизнесийг өргөжлүүлж байна. Эрүүлэмдээ хамгаалж эдийн засгаас сэргийх 10 их найд ийм хөтөлбөрийг эхлүүлээд одоо 8 дахь 7 хоног дээр амжилттай хэрэгжээд ингээд явж байна. За иргэдийн хувьд болон одоо жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн хувьд хамгийн их эрэлттэй байгаа одоо хэсэг нь бол хөнгөлттэй зээлүүд юм байна. За ингээд энэ хөнгөлттэй зээл маань 2 их найд төгрөгийн нийт одоо багц 3% үдийн зээл гарах хэв. А одоо эхнээс үр дүнгөө өгч ийн бид нар 120 мянган ажлын байр гэжсэн бол одоо ямар ч байсан нэг 50-аас одоо дунджаар нэг 50 мянган ажлын байрыг авч хадгалж үлдсэн юм үр дүн гарч ирж байгаа. Зөвхөн цар тахлын үед бус нэр дэвшигчийн хүрэл сүх ерөнхий сайдын албан тушаалыг хашиж байхдаа бизнес эрхлэгчдэд чөлөр тушаа болсоор ирсэн банкны зээлийн хүүг шатараатай бууруул гарах хэмжээг авсаар ирсэн юм. 2016 онд 19.7% байсан банкны зээлийн хүү одоо 15 орчим хувьд хүрсэн нь сүүлийн 10 жилийн хамгийн бага үзүүлэлт юм аа. Айл болох зээлийн хүү нам дор байгаад аж ахуйн нэгжүүд дээр дарамт багтаа байх юм бол тэдний маань үйл ажиллагаа сайжирна. Ашиг орлого нэмэгдэн тэр хэмжээгээр татвар төлж өгсөд. За яг энэ талаас нь бид дэмжиж ажиллана. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд 2016 онд 20 орчим байсан зээлийн хүү. За энэ 4 жилийн төлөвлөгөө бол бид сарын 1 орон дотор оруулъя гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Өөрөөр хэлбэл жилийн 12 тийм ээ. За тэгэхээр нэг 4 хүүгийн одоо бид зээлийн хүүг доош нь болох ийм зорилго тавьж ажиллаж байна. Энэ мэт үндэсний үйлдвэрлэл бизнес эрхлэгчдэд дэмжих бодлогыг засгийн газраас хэрэгжүүлж байгаа бол Монгол улсын төрийн тэргүүнд нэр дэвшигч ухнаагийн хөрөлсөх үндэсний баялаг бүтээгчдэд дэмжих тухай мөрийн хөтөлбөртөө тусгсан байна. Олон жил яригдсан бизнесийн зээлийн хүү бодитор болгосон хөрөлсөх цаашид үндэсний баялаг бүтээгчдээс худалдан авалт хийхийг өөрийн биеэр уриалан хөтөлбөр хүртэл боловсруулахаар мөрийн хөтөлбөртөө тусгасан. Манай улсын боловсруулах салбарын үйлдвэрлэл жил дунджаар 3 орчим их найт төргөөр хэмжигдэж байна. Үүнийг нэмэгдүүлэх, нэмэн өртөх шингэсэн бүтээгдэхүүн их орондоо үйлдвэрлэх сар хүрээг нэмэх бодлого түүний мөрийн хөтөлбөрт тусглаа олсон энэ юм аа. Маркетинг цемент байна уу те одоо блок метр гэдэг бүх зүйлүүдээ одоо манайхаа дотооддоо үйлдвэрлэж эхлээд байгаа юм. Энэ бол одоо яваандаа манай барилгын бизнест бол маш том өлхөц зөвхөр байгаа. Одоо энэ цаашлаад орон сууцны үн тогтворжих тий бүх юмд одоо сайн төлөхөд болох юм. Тэгм ч бид нар залуучууд бид нэмэг жоох бодиттой л харах хэрэгтэй гэж бодож байна. За уус их орон хөгжөлт бол ер нь үндэсний үйлдвэрүүд дэмжих хэрэгтэй. Тийм энэ дээр л явна гэж би боддог. Тий. Ер нь одоо манайх бол одоо тий одоо үндэсний үйлдвэрлэлийн дэмжихийн тулд одоо хүүгийн тэр банкны зээл мөрийг багасгах хэрэгтэй. Гаднаас худалдаж аваад ээ гэдэг шин тэр манай мөнгө тэрх баялагч гадшаа урсаад ээ гэсэн үг. Хүн болохоор мэдгүй тэрийг авчираад бид худалдаж яана биш байхгүй юу? Үндэсний үйлдвэрлэлээ дэмжижээч л өнөөдөр үн гадаа одоо хятадаа салим янз бүрийн төмөс ловон авчирад байгаа энэ болгон ч бүгд алга болно шүү дээ. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжих тал дээр гэх юм бол яг би тийм өрөвтэй байхгүй юу? Фейсбુક амар олон бүрдтэй үндэсний үйлдвэрлэлээ дэмжигээд тэгвэл Монгол улсад амар олон тийм нэг үндэсний үйлдвэрлэл маш боломжийн үнэр хийдэг. Одоо хүмүүс үндэсний үйлдвэрлэл амар үнэтэй гэж боддог. Тэгээд судалж үзэх юм бол бараг цагтлын үнээс амар хямдхан маш олон бүтээгтүүнүүд байдаг. Шүдрэг ёс хөгжлийн гэрээ. Баялаг та эзэн. Сонгогчдын төлөвлөгчийн мөрийн хөтөлбөрөөс бүгд өнгөрсөн 20 дугаар зам бол манай ахмадуудын бүтээн байгуулалтын зам байсан. Томоохон хот тосхон нэг талх газар байсан гэмээ эцүү талд барьд байгуулсан. Тухайлбал том том үйлдвэрүүд давуу дуудыг бий болгосон. Түүнээс гадна монгол хүн сансарт ниссэн. Энэ бол бас Монголын төвхтэй салшгүй холбоотой. Үүнийг бол ахмадууд маань бол бүтээн байгуулж бий болгосон. Ахмадуудын насны хишиг нийгмийн хамгаалал шинжилгээний бодлогыг дэмжиж Ахмадын хот онод байгуулах талаар засгийн газарт чиглэл өгч ажиллана. Бид нар чинь одоо Ахмадын нэгдсэн хот хонтой болох юм бол тэндээ уулзсан өөртөө хайр. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Улсын намаас нэр дэвшигч Ухнагийн хүрэлцүүлэгт баялагта эзэн Монгол мөрийн хөтөлбөр. Ямар л үйлчлэгээ байдгийг тэр энэ одоо үйлчлэгээ аваад
ингэж одоо өдрийг өнгөрөөж байвал сайхан байна. 21-р зуундд бид бол ахмадуудтайгаа цог хөгжих ёстой. Ахмадуудынхаа тэр бүтээн байгуулалтын гих зууны одоо төвчийг бол үргэлжлүүлэх ёстой гэж ойлгож байна. Хөгжчүүдээс залуучуудаа дэмжих бүтээн байгуулагчд болохын төлөөл одоо хөгжчүүд бид зүтгэх ёстой юм. Ахмад насны ажилууд бидний 360 мянган төгрөгийн урт чадварыг залуу үед өвлүүлэх бодлогыг дэмжиж ажиллана. Монгол улсын төлөө зүтгэе. Ухнаагийн хөрөлсөх. Соёл урлаг, спорт, хүмүүнлэгийн үйл ажиллагаагаар дамжуулан улс орноос сурталчлах, таниулах, мөн эдийн засаг, аялал жуулчлалыг хөгжүүлэх, зөвлөн хүчний бодлого хэрэгжүүлэх нөхцөл боломж манай улсад бий. Тиймээс Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хөрөлсөхийн мөрийн хөтөлбөрт соёлыг хүмүүнлэгийн дипломат ажиллагааг эрчимжүүлнэ гэж тасгажээ. Технологийн хурдтай хөгжлөөр дамжуулан даяаршлын үйл явц улам өргөжиж байгаа энэ цаг үед хүмүүс хоорондын харилцаа байнгын шинжтэй болж эхэллээ. Үүнийг өөрт ашигтайгаар эргүүлэхэд соёлын гадаад бодлого чухал. Бүгдээрэндх Солонгос улс гихтэл сүүлийн жилүүдэд кино, K-pop урсгалаар дамжуулж соёлын зөөлөн хүчний бодлогыг амжилттай хэрэгжүүлж байна. Харин манай улсын хувьд хамгийн сүүлд хүүх хамтлагаар дамжуулан нүүдэлчдийн соёл уламжлалыг дэлхийд харуулж чадсан. Хүү хамтлагийн уран бүтээлээр дамжуулж дэлхийн олон орн Монгол орны соёл уламжлалыг ойлгож байсан билээ. Энэ бол манай улс соёлын бүтээгдэхүүнээрээ дамжуулан дэлхийн нийтэд танигдах бүрэн боломж байгааг харуулж чадлаа. Одоо төр уран бүтээлчтэй өчүүхэн ч гэсэн дэмжээд өгвөл хангалттай нөөц боломж бидэнд байна. Бидний соёлын бүтээлч үйлдвэрлэх гэж яриад байгаа юм бол 13-4 өөр чиглэл ярьж байгаа. Тэгээд дүрслэх, урлаг, дуу, хөгжим, цирк гэх мэт тайзны урлаг, ном тохимол гэд энэ болгоноо бид нар хамгийн гол нь яах ёстой вэ гэхээр тухайн дэлхийн хүмүүсийн сонсож байгаа стандарт, үзэж байгаа стандарт, тэр хүмүүсийн ойлгож байгаа байдлаар нь аваачиж өхөн чухал байгаа. А тэгхийн бол бид нар бидэнд байгаа энэ олон баялагийг яаж ч хувиргаж, яаж ч өөр болгож аваачиж тэр хүмүүст яг хүү хамтлаг шиг одоо амжилттай тохиолдол болох боломж байгаа. Техник технологи хөгжсөн энэ үед бол энэ техник технологитой холбоолаад дэлхийн стандартт нь нийцүүлэн өөрчилж үүнийг бүтээгдэхүүн болгож борлуулж зарах хэрэгтэй. Бид соёлын арван бүтээгдэхүүнтэй орон ЮНЕСКОд бүртгэгдсэн 26 өвийг алдаршуулж соёлын салбарт өөрийн гэсэн өнгө төрхөөрөө ялгарч таниулах нь чухал байна. Ингэснээр даяаршил дунд өөрсдийн соёлыг хамгаалах боломж нэгднэ. Нөгөө талаас аялал жуулчлал хөгжүүлж эдийн засгийн өсөлтөнд нөлөөлнө. Ийхүү соёл урлаг, спорт, хүмүүнлэгийн салбараар дамжуулж улс орноо таниулах, эдийн засаг аялал жуулчлалын боломжийг нэмэгдүүлэх зөөлөн хүчний бодлогыг хэрэгжүүлэх нөөц нь манай улсад бий. Харин үүнийг хэрэгжүүлэхэд төрийн тодорхой бодлого шаардаж байна. Улсын хурл засгийн газартаагаа хамтран ажиллаж чадах үед төрийн тэргүүн тус бодлогыг хэрэгжүүлэхэд чухал нөлөө үзүүлж чадна. Шудраг ёс хөгжлийн гэрээ. Баялагтай эзэн Монгол. Хүмүүн төрөлхтний хангагч соёл иргэншлийн нэг нүүдлийн соёл иргэншлийн амьд халуун улбаг өнөөдрийн өдрийг хүртэл авч яваа цор ганц үндэстэн бол Монгол үндэстэн, Монгол орн юм. Аагүй Баатарлагийн хөлгөн дуулс, уртын дуу, морин хоёр, Монгол бүх, ангууч хувийн шуулгын хэрэгдэм, ардын аман захиалын дуусах дундаршгүй их өв соёл гэдэг бол бидний дэлхийн соёлд хүндэрдэгтэн дөргсөн аагаа гайхамшигуудын дээдийн дээдний юм байна. Монгол туурхтны өв соёлыг соёлын бүтээлж, үйлдвэрлэл болгон хөгжүүлэхийг дэмжин. Дэлхийд танигдсан соёл урлагийн Монгол брендийг хөгжүүлэх соёлын бүтээлч үйлдвэрлэлийн цогцлбор байгуулан соёлын салбарт ихлүүлсэн их бүтээн байгуулалтаа үргэлжлүүлнэ. Монгол улсын төлөө зүтгэе. Ухнаагийн хөрөлсөх. Монгол улсын ерхлэгчийн 8-р удаагийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн хөрөлсөхийн баялагтай эзэн Монгол мөрийн хөтөлбөрийн нэгэн хэсгээс өнөөдрийн дугаараар үзэгч та бүхэндээ танилцууллаа. Хөгжлийн хөтөлбөртэй хамт ялсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргаашийн дугаараар иргэн уулзтлаа. Баяр тань. Баяр тань үзэгчдээ. Баялагтай эзэн Монгол.